Чичгэх. Би жоохон бондоогоод тах юм. Яаж торох вэ? Тараг уу. Чичгэх. Яаж найз охноос өндөр болох вэ? Тараг уу. Чичгэх. Ха. Би жоохон бондоогоод тах юм. Яаж сайх вэ? Тараг уу. Чичгэх. Амттай мэдмээр ха яах вэ? Тараг уу. Зүүн хувцас компани 5-р сарыг тарг уух сар болгон зарлалаа. Хэрэглэгч та залуус багц, гойлог багцудаа сонгон авч уран шүүллийн тарга дагалдуулан аваарай. Зүүн хувцас компани. Йой, зүгтөө, шүүмс татаг өгөө. Тарг уух.